Хөлөнбуйр сум нь Чабалс хотоос 120 км-т байрладаг 2000 гаруй хүн амтай сум юм а. Тус сумын эрүүл мэндийн төвийн автомашин сүүлийн 6 жилийн хугацаанд ямар нэгэн шинжилэл хийгдээгүй бөгөөд сумын төвөөс гадна малчин өрхүүдэд хурц үйлчлэхэд багагүй хүндрэл үүсдэг ажээ. Иймээс автомашина шинжлэх хүсэлтийг холбоодох шатны байгууллагуудад гаргажээ. Тэгээд энэхүү хүсэлтийн дагуу өнөөдөр эрүүл мэндийн яамнаас шинэ автомашиныг Хөлөнбуйр сумын эмнэлэгт хүлээлгэ өглөө. За өнөөдөр бид нарт манай Хөлөнбуйр сумын эрүүл мэндийн төвд хөдөөгийн хүн амд эмнэлгийн тусламж үйлчлэгийг цаг алдалгүй түрэн шуурхай үзүүлэхэд хамгийн чухал хэрэгцээтэй байсан пурган автомашиныг эрүүл мэндийн сайд дэд уламжлалсны дагуу одоо шийдвэрлэж өглөө. Ингээд түрэн тусламжийн автомашинтай болснараа бид нар хөдөөгийн иргэдэд эмнэлгийн тусламж үйлчлэгийг цаг алдалгүй үзүүлэх. Дээрээс нь манай эмнэлэг бол одоо сум бод их онцлогтой сум. Яагаад гэхээр мянган зам хөндлөн одоо засмал зам явдаг учраас тэнд бол одоо харайлын иргэдээс гадна одоо хөдөлгөөнт одоо хүн ам нэлээ их манай эмнэлгээр үйлчлүүлдэг учраас тусламж үйлчлэгийг түргэн шурхаа үзүүлэхэд энэ одоо тусламж автомашин бол маш хэрэгцээтэй байсан. Манай эмнэлгийн машин маань бол одоо хуучин машин маань бол 6 дахь жилдээ ажиллаж байсан. Тэгээ энэ жил бол одоо асуудлыг маш шийдэж өгсөнд одоо маш их талархаж байгаа илэрхийлье. Ер нь манай Хөлөнбуйр сум бас онцлогтой. Яагаад тэгэхээр ер нь асын холын дуудлага бол 70-80 км замд дуудлагыг өгдөг. За дээрэс нь нөгөө зам тээврийн ослол гэмтэл тий яралтай тийм тусламжийг үзүүлэхэд нэлээд их одоо дуудлагын хувийг бол эзэлдэг байв. Тийм ч учраас одоо тусламж үйлчлэгийг түргэн үзүүлэхэд бол одоо маш их хэрэгцээтэй тусламж байлаа. Хөлөнбуйр сумын хувьд хот хооронд зорчих зам дагуу байрлалтай тул зам тээврийн ослын дуудлага мөн баггүй гардаг ажээ. Зэмээс өдөр тутмын эмнэлгийн тусламж үйлчлэгийг үзүүлэхэд нэн шаардлагатай автомашины шинжилтийг хийлээ.